Усыг хурлын дараа их юм шүү дээ. Усыг хурлын гишүүн ундрам нарын 6 гишүүнээс 2023 оны 3-р сарын 16-ны өдөр Усыг хурл өргөн мэдүүлсэн органик бүтээгдэхүүний тухай хуулийн шинжилсэн хариулалтын төсөл болон хамт эргүүл мэдүүлсэн бусад хуулийн төслийн хилцэх асуудлыг Усыг хурл 2023 оны 4-р сарын 21-ний өдрийн чуулганы нэгдсэн хурлаанаар хилцэж анхны хилцүүлэлт хэлцүүлэхээр байгаль орчин гүнс хөдөө чихэн байнгын хороон шилжүүлсэн. Тус байнгын хорооны 2023 оны 5-р сарын 3-ны өдрийн 6-р тогтоолоор дээрх хуулийн төслүүдийг байнгын хороо болон чуулганы нэгдсэн хурлаанаар хилцүүлэх бэлтгэл хангуулах үүргэх ажлын хэсгийг Улсын хурлын гишүүн Батбуураар хаалуулна. Улсын хурлын гишүүн Амбаатар, Аа Хоёр, Эдэрбат, Цэрэнбунц нарын бүрэлдэхүүнээр байгуулж ажилласан. Органик бүтээгдэхүүний тухай хуулийн шинжилсэн хариулалтын төсөлтэй хамт өргөн мэдүүлсэн аж ахуйн нэгжийн орлогын халуун татварын тухай хууль нэмэлтийн өөрчлөлт оруулах тухай, хувь хүний орлогын халуун татварын тухай хууль нэмэлтийн өөрчлөлт оруулах тухай, нэмэгдсэн өртгийн халуун татварын тухай хууль нэмэлтийн өөрчлөлт оруулах тухай, төрийн болон орон нутгийн өмч хөрөнгөөр бараа материал худалдан авах тухай хууль нэмэлтийн өөрчлөлт хуулийн төслүүдийг эрхлэх асуудлын дагуу төсвийн байнгын хорооны хороо хилцэж санал дүгнэлтэд байнгын хороонд танилцуулсан болно. Гүнс хөдөө чихүү байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хорооны 2024 оны 1-р сарын 9-ний өдрийн хурлаанаараа хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгээр Монгол Улсын их хурлын чуулганы дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-ийн 10 дахь хэсэг заасны дагуу явуулж санал дүгнэлтийг та бүхэнд танилцуулж байна. Ажлын хэсэг органик бүтээгдэхүүн хуулийн төсөлд органик болохыг илэрхийлсэн тэмдэг, урьдчилан сэргийлэх арга хэмжээ, шошго зэрэг нэр томьёоны тодорхойлолтын нэм тусгам, органик үйлдвэрлэл баримтлах зарчим, органик үйлдвэрлэлийн эрх үүрэг, баталгаажуулалтын байгууллагын үүрэг, органик бүтээгдэхүүнийг бүртгэх, органик үйлдвэрлэлийн эрхлэгч тавигдах шаардлага, төрийн байгууллагын чиг үүргийг тодорхой болох зарчмын болон найруулгын нийт 28 саналыг бэлтгэн хэлэлцүүлсэн. Хуулийн төслийн анхны хэлэлцүүлэг явуулахад Улсын хурлын гишүүн Ганбал, Саран Шимэг, Мөнх Цэцэг, Жавхлан нарын нар хуулийн төслийг зарчмын зөвлөлийн саналын холбоо томьёолтой холбогдуулан асуулт асууж хариулт авсан болно. Байнгын хороо зарчмын зориудаа саналын томьёолыг нэг бүрчлэн хэлэлцэн санал хураалт явуулсан бөгөөд зарчмын зориудаа саналын томьёол болон анхны хэлэлцүүлэг явуулсан дараах байнгын хорооны санал дүгнэлтийг та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ органик бүтээгдэхүүний тухай хуулийн шинжилсэн хариулалтын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бус хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулсан дараах байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөвлөлөө саналын томьёолыг хэрэгцэн шийдвэрлэж өгөхийг та бүхэнд хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.